Зя тэгэхээр бүгдэнд нь энэ өдрийн мэнд 12,000 юз яг одоогор үрэх гэж байна. Тэгээд олон талаа мэрэлдэл шууд хөтүүлээ. Юзигийн үрээд эхэлцгээе. За эхлээд мэдээж lucky spin 34 удаа эргүүлээд мини мод гарах хэрэгтэй. Окей, let's go. Come on! Материал! Fuck you. Мини аваад эр баярлаа. За одоогийн байдлаар 2000 юусыг цааш нь аруулчлаа. Үнэхээр хурдан байлаа, бурхан минь. 10000 юусыг үлдчихлээ шүү дээ. Юу задлах вэ одоо? Инчинес материал унгах гэж үзэх үү? Эсвэл нөгөөдгөөс нь материал унгах гэж үзэх үү? За энийг ямар ч 100 болт нэг материал унгах гэж үзье да. Окей, окей. Оо! Тимээ, шууд нэг материал. Йоо! Вау, хоёр материал. Мой. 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 О май гад. Э бурхан минь, материал юм уу? M249 өгч. Материал юм уу? M249. Материал юм уу? M249. Please. Please, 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 please. Зимби! Оо, нэг материал. Nice. За, эдэн материалтай болчихоо. 3 материалтай байгаа юм байна. Энд тэгтээ арай арай би 7000 юу сэт үлдээ болчих. Үлдээ нэчлээ шүү. Мини унах юм бол мини бүр 3 материал олно. За яах вэ? Сайн критик задлах уу? Спи эргүүлэх үү? Спи эргүүлээд нэг мини унах юм бол бүр 3 материал гэсэн үг ерөнхийдөө бол. Өнчөөс нэг материал авчиж байгаа юм байна шүү. Дахиад 100 эргүүлээд дахиад нэг материал авах юм байна. Тэгэхээр яаль ч юм минийг нь эргүүлснээр дээр юм те. Гүй юу? Юу гэж бодож чинь? За тэгээд энэ бичлэгийг YouTube дээр үзэж байгаа юм бол биш үү лайв стрим дээрээ задлаж байгаа болохоор комент уншаа ярилцсан хүмүүстэйгээ ярилцаж байгаа шүү. Тийм болохоор энэ ганцаар ярих юм солиотойгоор үгүй шүү. Тийм дараа. За мини гэсэн байна. За мини л гэсэн байна да. За мини л нь ороо шүү. Ачтөө. Нэг мини л унгах хэрэгтэй юм байна симби. Please. Симби. За нэг материал. 30 удаа эргүүлсэн юм байна. Ганц мини. Мини. Хоёр материал. 50 удаа эргүүлсэн. Мини. Йоо, хувцсанчлаа. Энэ надад байга хувцсан шүү дээ. Мини. Гууч байна. Дахиад нь хувцсанчлаа. 80 удаа эргүүлсэн. Мини. Материал! Энэ дахиад энэ уцумчлаа. Oh my god. Нэгч материал унгасан юм шүү дээ барай. Арай арай. Начиг азгүй юм байдаг болов. Долоо материал. За хит эффект ямар ч гэсэн болчих жоом байна. Ёо. Дэрийг одоо залах гэж би дахиад одоо баг саяар юуси авч үрх юм ааш юм би. Тулах. 2500 хуй юутай үлдчихлээ. За, бэц.
Миний эргүүлэхүү. За нэг мөсөн энийгээр эргүүлж дуусгаад энийг дахиад 200 болгоод дараа нь чи хэдэн дуусах гэж байлаа? 1 сарын 23 дуусах гэж байгаа юм шүү дээ. Тэ маргааш дуусах гэж байгаа юм шүү дээ. Oh my god. No. Одоо create гинэ. За одоо нөгөө create хийсэн түүлний гэдэг нь чилт. Шийдгэн шийтгэнийг нэг юм шттэ. За би бас дараа нь тэгтээ use яваад тэгэхэд яач л та. Ганц материал өгч хонгор минь ядаж. Use дууссан уу? За жиж. Use үг болоноос. Хараад чи create-д болчихлоо. Аа, ганц л level өгчүүллээ шттэ. 12000 юзигэр. Ямар азгүй юм бэ? Oh no. Дахиад дөрөв материал унгаачмаар байна. Тэгэх юм бол энийг авчмаар гэдэг. За дараа нь тэгэл. Дахиж UC авч задлахаас shit. За.